Хизээч юм, хаанч юм, ямар ч л гэсэн хүйтэн овл Христ мэндэлсэн баярын үеэр л энэ явдал болсон юм гэдэг. Нэгэн барилгачин залуу хосолд ороод хүнд хүчээр ажил хийх боломжгүй болсон учраас бэйдээ хөнгөн ажил хайхаас өөр аргагүй болжээ. Хагасчил орчим гэртээ ажилгүй суулаа. Тэгсэн өмнө нь ажиллаж байсан барилгын компани менежер удастаад "Өшөө, манай харуул өвгөн ажилласаа гараад нутаг утчих. Чи ажиллах юм уу?" гэсэнд залуу тэр дорой харуулын ажилд нь ордог. Цамхагт 3 харуул ээлжлэн ажилдаг байлаа. Ажилд орсон эхний өдрөөс л нэгэн хүү охин 2 ээлжлээд харуулын байрыг ажиглаж зогсдог болохыг анзаардаг. Нэг өдөр нөгөө харуулын байрыг харуулдаад байдаг охиныг дагуулад нэг эмэгтэй ирснэ. "Өнөөдөр ээлжинд байх ёстой харуул өвгөн яасан бол?" гэж асуулаа. Залуу "Өвөө ажилласаа гараад удаж байгаа штэ. Та ямар учиртай асууж байна?" Гэхэд эмэгтэй хэсэг дуугүй зогсож охин руугаа гонигтай гэгч нь харснаа. "Зүгээр дээ, явъя да охин минь" гэд алхан бодлоо. Залуу гайхаад "Өвгөн өртөө юм болов? Яасан юм болов?" гэж бодсоор хоцордог. Харин маргааш нөгөө ээлжийн харуултаа ярилцах зуур өвгөний талаар ингэж хэллээ. "Намайг ээлж солилцохоор ирэхэд өвгөнийг барилгын даамал зэмлж байгааг би санаандгүй сонсцсон. Тэгээ даамал ууртайгаар "Өвөө, байгууллагын зөвшөөрөлгүй айлын гэр цахилгаан өгч болохгүй штэ. Манай ах танаа тэр сүм шиг буйны байгууллага биш ээ. Та тогны мөнгөний төлөх юм уу?" Гэхэд өвгөн намуухан дуугаар "2 сарын гарааны мөнгө хүрэх болов" гэж хэлж байсан байна. Ингээд залуу өөрийнх нь оронд ажилладаг байсан өвгөн тэр эмэгтэй гэр бүлд тог цахилгаан өгч тусалдаг байсныг ойлгосон юм. Энэ яриаг сонссон залуугийн толгойд сүүлийн сар гарны хугацаанд харуулын байрны эргэн тойронд эргэлдсэн хүүхдүүдийн горьдлох тээсэн царай давхцаж харагдсан. Өвгөнийг асууж ирсэн эмэгтэй ч бас санаанд нь тодхон бууна. Залуу харуулын байраа шалгахад үнэхээр гэрээс нааш татсан цахилгааны утас байлаа. Тэр утсыг залгаад харуулын самхаг дээрээс гэрийн зүг гараа жилэн сууна. Шөнийн 23 цагт харанхуй өмсөн айлын тооноор гэрэл мэлсхийн аслаа. Гэр дотроос хүүхдүүдийн баярлаж догдолсон инээд шууган тодхон сонсогдно. Удалгүй бяцхан хүү гэрийнхэн гадаа гарч ирээд харуулын цамхаг руу чиглэж гараа даллаа. Залууч гараа өргөд хариу даллана. Энэ мөч тэрний хувьд амьдралдаа мэдэрсэн хамгийн дулаахан, хамгийн аз жаргалтай агшин нь байлаа. Өнөөдөр энэ айлд өгсөн тог тэнд амьдардаг хүн бүрд гэрэл гэгээтэй сайхан дурсамж болно. Сэтгэлд нь гэрэл ассан хүн бусдад ч гэсэн гэрлээ хуваалцгал болно. Сайныг үлдэхдээ үл цуцъя. Учир нь бид шантрахгүй байвал цаг нь болохоор хурааж авна. Хизээч юм, хаанч юм, ямар ч л гэсэн хүйтэн овл Христ мэндэлсэн баярын үеэр л энэ явдал болсон юм гэдэг. Христ мэндэлсэн баярын үеэр л энэ явдал болсон.